2016 онд жоохон миний нэг шүлэг гараад ирээ. Тэр уншаад өгнө. За. Дуулжы үдхэн хонины булшээр дааржы ширхишхэн нютгайм харгы дүүлжи шүтгэхэн хурдан күлэг дадажы хайрлахан сагаан түмэн замдаа хаатахан нютгайм арад замбаага хуваахан хуршимны хүүхдүүд загаах жараахайтай уулза саяг сахижиглахан хөгшдэй хургаал. Эсгийн агнахан ангай мяхан ижинхэхэн амттай эдэн эрхэлж үдхэн хөгшин ижимний эжилдэж нөхөрлөһөн хайрт авжаамны наадтай инээдтэй наадам сагаалган нарьяан шууяатай үеийн нүхэд нохойн хушуу үлэр мойхон намайя гоёохон бурят хувцахан уйлуулж дуулуулхан хурдан хүлгүүд уйрааж мэлмэрүүлхэн ардай дуунууд урлагт татхан нютгаймны клуб ухаайм тэлхэн сургуулийн багш нар игээл би та надаа уйгар уйгур ханадаг би эргэж ошаахаа гэж шүтгэдэг би. Ардаг морины нюрганд бушийнхан нахан өнгөрөө авжи хоёрдоо эрхэлж наадаж өндийгөө айлай том хүүгэн хада ажилда яхал дадаав арад олон зондоо тухай хүргэх хүсэлтэв ардай хайхан дуунд зосоогоо уйруулж тэнийдэг би. Аалихан зөөлхөн зантай нютгай хөгшдөө ханадаг би. 2016 оны 11 сарын 24.